Jurin Solutions бид тогтвортой байдал, эдийн засгийн өсөлт, байгаль орчны сайн сайхныг дэмжих шинэ шийдлүүдээр технологийн ирээдүйг шинэчлэн бүтээж байна. Бид дэлхий болон манай үйлчлүүлэгчдийг дэмжих технологиудыг хөгжүүлэхэд зориулсан амлалт маань инновацийн бүтээгдэхүүнүүдийн нийт бүрдлээр илэрхийлэгдэж байна. Үнэт металлыг зайлсхийсэн дэвшилтэт ногоон устрогчийн үйлдвэрлэлээс эхлээд татагдсан худалнуудыг цэвэр эрчим хүчний их үүсвэр болгон хувиргах хүртэл манай бүх санаачлага байгаль орчныг хамгаалах болон эдийн засгийн боломжийг эргээр нэмэгдүүлэх зорилготой. Манай дэвшилтэт электролизерийн технологи ногоон устрогчийн үйлдвэрлэлд шинэ стандарт тогтоож байна. Бид ховор үнэт металлуудын хооронд ган пластик болон алюминий зэрэг хялбархан олддог материалуудыг ашигласнаар тогтвортой устрогчийн шийдлүүдийг илүү хүртээмжтэй, хямдхан болгодог. Энэ арга нь дэлхийн эрчим хүчний шилжилтийг дэмжихээс гадна уламжлалт устрогчийн үйлдвэрлэлийн аргуудтай холбоотой байгаль орчны нөлөөллийг ёс бууруулдаг. Мөн Juring Solutions нь орхигдсон худагнуудыг дахин ашиглах шинэ аргачлалаар байгаль орчны хариуцлагагүй байдлыг үнэт хөрөнгө болгон хувиргаж байна. Эдгээр ашиглагдаагүй байгууламжуудыг цэвэр устрогчийн үйл ажиллагаатай их үүсвэр болгон хувиргаснаар бид байгаль орчны эрсдлийг бууруулж, орон нутгийн эрчим хүчний зах зээлийг дэмжиж байна. Эдгээр идэвхгүй нөөцийг дахин ашиглах инновац нь байгаль орчин болон эдийн засагт ашигтай. Хоёр талс давуу талтай шийдлүүдийг олоход бидний хичээл зүтгэлийг эсгэж байна. Мөн бидний пластик бохирдлыг арилгахын тулд микробуудыг анх удаа ашиглаж байгаа нь манай цаг үеийн хамгийн том сорилт болох пластик хог хаягдлын асуудлыг шийдвэрлэхэд чиглэж байна. Манай биотехнологийн шийдлүүд нь байгалийн гаралтай микробуудыг ашигласан пластикийг хорвоо бодисууд руу задлах бөгөөд ингэснээр бохирдлыг үр дүнтэй бууруулж эрүүл экосистемийг дэмжиж байна. Энэ арга нь зөвхөн манай орчныг цэвэрлэхээс гадна хог хаягдлын менежментийн практикийг шинэчилж, уламжлалт хаягдлыг устгах техникийг тогтвортой хувилбараар хангаж байна. Juring Solutions-д бид технологийн дэвшил нь манай дэлхийн хохиролтой байж болохгүй гэж үздэг. Манай технологиуд байгаль орчны хариуцлага эдийн засгийн ашигтай байж болохыг баталж, практик бөгөөд ашигтай ногоон шийдлүүдийг хүргэж байна. Бид экологийн технологийн салбарт тэргүүлэх байр суурийг хадгалахын тулд тасралтгүй судалгаа, инновацид амлалт өгч, дэлхий даяар томоохон тогтвортой өөрчлөлтүүдийг бий болгохыг зорж байна. Juring Solutions-тай хамт тогтвортой ирээдүй рүү хасхам тавь инновацийн технологиуд байгаль орчны хариуцлагатай байдлыг хүсэл болон биднийг цэвэр ногоон илүү тогтвортой дэлхий рүү чиглүүлж байна.